Учир битүүлгээр онгоц, усан онгоц, завь хүмүүс гээд бүгд л алга болдог алдарт Бермудын гурвалжингийн талаар хүмүүр сонссон байх. Гэвч түүнээс хамаагүй олон хүн алга болсон газар ч гэсэн тэр болгон хүмүүсийн мэддэггүй бас нэгэн нууцлаг газар бол Хойд Америкт орших Аляскийн гурвалжин юм. Аляскийн гурвалжин дэлхийн хамгийн ихэр хүн алга болдог газруудын нэг бөгөөд тэр газартай холбоотой мэдээж харийнхан орон зай цаг хугацааны гажуудал болон алмас тэргүүтэй бусад үйл мэдэгдэх амьтдын талаар үлгэр домгоос эхлүүлээд харсан үдсэн гэх хүмүүсийн түүхүүд таамаглуудаар баялаг газар юм. Өнөөдрийн нууцлаг газрын талаар дэлгэрэнгүй хөрөхөр боллоо. Тоглон сууж хүлээн авна. Аляск муж бол Америкийн эгзоосоос тусдаа Хойд Америк твийн баруун хойд хэсэгт орших муж бөгөөд зүүн талаараа Канада улстай хэллэж, хойд талаараа хойд мөсөн далай, баруун болон өмнөд хэсгээр номхон далайгаар хүрээлэгдэн орших муж юм. Мужийн газар нутгийн хэмжээгээр Америкийн эгзоостой хамгийн томдоо орох бөгөөд 1,700,000 км² газартаач хүн амын хувьд 700,000 буюу улсдаа хүн хамгийн бага суурьсан мужуудын тоонд ордог байна. Аляск мужийн нийт газар нутгийн 5% нь л хүн суурьсан гэж үздэг бөгөөд хязгааргүй мэт ой тайг, хад асга, хэдэн зуун километр үржлэх мөнх цаст уул нурууд, мөсөн голоос бүрдэх байгалийн өвөрмөс тогтцоон дээр эрсдэс ширэн уур амьсгалтай өвөрмөс газар нутаг юм. Энэ газар нутгийн 95% нь хүний хөл хүрч байгаагүй онгон зэлүүд байгаль тул янз бүрийн араатан амьтны үлгий болсон газар юм байна. Өнөөдрийн сэдэв болох Аляскийн гурвалжин гэж нэрлэгдэх болсон газрын талаар яриагаа эхлэе. Энэ гурвалжин Аляскийн нийслэл Жуно хотоос мужийн хамгийн том хот болох Анкоридж хот, мөн хамгийн хойд зүгт орших Барроу уулын бэлд байх Барроу хотын хооронд мужийн газар нутгийн ихэнхийг буюу 1 сая орчим км² газар хамран оршдог байна. Энэ газарт 1988 оноос хойш сүүлийн 30 жилд 16,000 хүн ор сурггүй алга болсон нь Америкийн эгзоос төдийгүй дэлхийд дээгүүрт орох тоо баримт юм. Эдгээр хүмүүсийн ихэнх нь жуулчид бөгөөд нутгийн эрэгч алга болдог байна. Аляск мужин 100,000 хүн тутамд ноогдох сургаггүй болсон хүнийхээ тоогоор улсдаа тэргүүлдгээс гадна энд сүүлийн 20 жилийн хугацаанд 2,000 орчим онгоц алга болох юм уу осолдож сүнсэн гэх ачаглаа тоо баримт өгдөг байна. Гэвч энэ бүгд Аляскийн байгалийн унган төрхөд татагдан ирэх жуулчдыг огтхонч үргээдэггүй бөгөөд тэдний тоо жил ирэх тусам өснө нэмэгдэж байгаа юм. Аляскийн тэнгэрт янз бүрийн гэрэл, харийнхны хөлөг харсан гэх хүмүүсийн түүхүүд эдгээр алга болсон хүмүүсээс дутхааргүй их байдаг нь бас ачирхалтай. Эдгээрээс гадна Sasquatch буюу Bigfoot гэдэг манайхаар бол алмас гэж болох зүйлийг харсан үтсэн гэх дам яриа мөн бишгүй их юм. Тэдгээр харсан гэх хүмүүсийн итгэж байгаагаар хүний хөл хүрээгүй шахав Аляскийн өтгөн ой тайг эдгээр Bigfoot-ийн хувьд амьдрах таатай орчин гэж үздэг байна. Мөн жилдэл гэхэд 500-аас 2,000-аад алга болж бүх хүмүүстэй эдгээр Bigfoot мэтийн зүйлс салшгүй холбоотой гэж итгэдэг юм. Нутгийн уугуул иргэдийнч үлгэр домогт Bigfoot-с дутхгүй амьтад байсаар ирсэн бөгөөд аврах хэмжээтэй домгийн шувуунаас ахуулаад хүн халиу гэх мангас усанд байдаг талаар үе дамжин ярьж ирсэн юм. Аляскт 2 сая гаруй том жижиг хэмжээтэй нуур байдаг бөгөөд эдгээр нь хоорондоо газар доогуур холбоотой. Тэнд нь Лохнесийн мангасыг санагдуулан шинжлэх ухаанд бүртгэдэггүй амьтад байдаг гэдэгт итгэдэг. Бүр үдсэн харсан гэх хүмүүс ч олддог юм. Эдгээр нууцлаг амьтдын ямар ч нотлохоо ботлохоо олдоогүй байгаа тул эдгээрийн тухай яриагаа төгсгöd Аляскийн гурвалжинд болж байсан бодит тэргүүдийн хамгийн хашгиртаагаас нь томлон хүргэе. 1950 оны 1-р сарын 26-нд Аляскийн Анкоридж хотын Эльмендорф цэргийн базаас Монтана муж руу хөөсөн Дуглас C-54 онгоц 2 цагийн дараа агаарт орсоргүй алга болсон юм. Энэ цэргийн онгоц байсан бөгөөд хөлгийн багийн 8 гишүүнээс гадна
36 зорчигч байсан дунд цэргийнхний гэр бүлийнхэн ч байсан байна. Онгоц өөрөд 2 цагийн дараа Снайг гэх жижиг хотын дээгүүр нисэж байгаагаа диспетчерт мэдэгдээд түүнээс хойш холбоо тасарсан гэжээ. Энэ үе бол Америкийн эзүүс болон зөвлөлт холбоот улсуудын хооронд хүйтэн дайн эхэлж байсан он жилүүд бөгөөд Аляск мужаас баруун тишээ эрхэн километрт зөвлөлт холбоот улсын газар нутаг эхэлж байгаа учраас Аляск муж тухайн үед маш сайн хамгаалагдсан газар нутаг байжээ. Тэнд маш олон цэргийн бааз, техник, зэр зэвсэг, онгоц радар зэрэг байрлаж байсан нь энэ бол жирийн нэг эзгүй газар байгаагүй нотлохоо юм. 44 хүнтэй онгоц, Орос ураггүй болсон тодорхой болох үед тэр үеийн Америкийн эзүүсийн удирдлагууд энэ хэрэгт шууд зөвлөлт холбоот улсыг буруутгаж хардаж эхэлсэн ч энэ нь боломжгүй гэдгийг удалгүй ойлгосон байна. Учир нь Douglas C-54 онгоц алга болдог газар нь Аляскийн зүүн өмнөд хэсэг бөгөөд 24 цагаар эргүүл хийгдэж өндөр хяналтанд байгаа Аляскийн тэнгэрт тэр хол хүртэлх зөвлөлт холбоот улсын онгоц огт анзааралгүй орж ирэх боломжгүй хүлээн зөвшөөрчээ. Онгоц Монтанад хүрэх газраа ирээгүй тул эрен хайх ажиллагаа эхэлсэн юм. Энэ явдлаас хэдхэн хоногийн дараа Америкийн эзүүс болон Канада улсын хамтарсан цэргийн сургуульд болох байсан ч түүнийг цуцлан Америк Канадын хамтарсан цэргийнхэн эрлэн ажилд шууд оролцсон байна. Эрлэн ажил нөсөр өргөн хүрээнд хийгдэж 7000 гаруй цэргийн алба хаагчид газраар 85 онгоц 800 мянган км квадрат газар дээгүүр агаараар эрен хайсан ч Douglas C-54 онгоцны хилтерхийгч олж чадаагүй. Энэ онгоцны эрлэн ажилд ийм их анхаарал хандуулсан ч олон хүний хардталтыг төрүүлж байлаа. Тэр онгоцонд ямар нэгэн чухал зүйл байсан уу? Ямар нэг чухал хүн нисэж байсан уу гэх мэт. Гэвч албан ёсны тайланд ямар нэг онцгой зүйл дурддаггүй бөгөөд энэ жирийн л нэг өдөр бүр хийгддэг нислэгүүдийн нэг байсан юм. Эрлэн ажиллагаа өргөн цар хүрээтэй болсон нь хоёр улсын хамтарсан цэргийн сургуульд хийгдэхийн өмнө Канадад их хэмжээний цэрэг техник цуглаж байсантай холбоотой гэж таамагладаг байна. Энэ хэрэгтэй холбоотой хачигтай зүйлс үгээр дуссангүй. Эрлэн ажиллагаанд орцож байсан нэгэн онгоц ослцсон ч азар хүн ам өргөдөөгүй. Үүнээс хэдхэн өдрийн дараа буюу 2 дугаар сарын 7-ны өдөр бас нэгэн онгоц ослцсон байна. Энэ удаач хүний ам эрсдэггүй өнгөрсөн юм. Douglas онгоцын хамгийн сүүлд диспетчертэй холбоо тогтоосон тэр газрын ойролцоо эрлэн ажилд оролцож байсан 3 дахь онгоц мөн л ослцсон юм. Гэвч үүний дараа 4 дахь онгоц ослцсон ч тэр 4 дахь онгоц нь эрлэн ажилд оролцож байгаагүй онгоц байсан юм. 1 сарын дотор ойрхон зайд 4 онгоц унсан хажигтай явдлыг Америкийн эзүүсийн агаарын хүчнийхэн судалж байсан боловч учир шалтгааны тухай ямар нэгэн дүгнэлт гарсан талаар олон нийтэд зарлаагүй байна. Сүүлийн сүнсэн онгоц бол Douglas C-54-өөс том хэмжээтэй B-36 гэдэг бөмбөгдөгч онгоц байсан бөгөөд сургалтын нислэг хийж байжээ. Тэрээр Аляскийн нийслэл Жуно хотын ойролцоо нисэж байх үед гэнэт онгоц тэр чигтээ тоггүй болж уул мөргөн сүнсэн гэжээ. Энэ онгоц нь тухайн үед тун өртөг өндөртэй чухал аш холбогдолтой онгоц байсан юм. Douglas C-54 онгоцны талаар олон таамаг байдаг ч онгоцны хилтерхийч олдоогүй тул яг юу тохиолдсон талаар одоо болтол хэнч баттай мэдэхгүй байгаа юм. Одоо хамгийн түгээмэл таамагуудын талаар хүргэе. Энэ хэрэгт анхнаасаа зөвлөлт холбоот улс хамааралгүй болох нь тодорхой болсон юм. Харин зарим судлаачид Аляскад цахилгаан соронзон орныг гажуудалд байдаг гэж үздэг ба онгоцны хэвийн ажиллагаанд нөлөөлж онгоцыг унагсан гэж үздэгч. Нэг асуудал байгаа нь онгоц өөрөө огт олдоогүй явдал юм. Энэ явдлын талаар өөр нэгэн таамагийг дэвшүүлдэг хүмүүс байдаг нь харийнхантай холбох явдал. Гэхдээ энэ удаа тэд өөрсдийн ургуулсан бодох чадвартай зөвхөн найдаж энэ таамагийг хэлээгүй. Учир нь гэвэл 1970-ад онд Америкийн эзүүсд мэдээллийн ил тод байдлын тухай хууль батлагдсанаар өмнө нь нууцын зэрэгэлтэй байсан материалууд товчсон хэлбэрээр олон нийтэд ил болж энэ хэрэгтэй холбоотой тун хачирхалтай мэдээлүүд гарч ирсэн байна. Эдгээр нууцлаас гарсан цэргийн материалд Дэлхийн 2 дугаар дайны үеэс л Аляскад үл мэдэгдэх нисдэг бит анзаарсан гэх тайлангууд байсан юм. Аляскийн ойролцоо явж байсан өөр байлдааны усан онгоцнуудаас 2-3 удаа тэнгэрт үл мэдэгдэх нисдэг бит харсан талаар тайланд орцсон байсан байна. Үүнээс гадна Douglas C-54 онгоцны алга болохоос хэдхэн өдрийн өмнө Анкоридж хотоос баруун урд зүгт орших Кодиак гэх цэргийн баазынхан радар дээр үл мэдэгдэх нисдэг бит анзаарсан талаар дурдсан байж. Энэ бит ойролцоогоор 3000 км/цагийн хурдтай нисэж байгаа гэж тогтоогдсон бөгөөд тухайн үед ийм хурдаар нисдэг онгоц хааж байгаагүй. Радарын операторын хэлснээр
Урд өмнө ийм хачиртай зүйл харж байгаагүй гэж тайлан тусгасан байж. Уг бит гинт гарч ирсэн шиг гинт алга болоод 2 цаг орчмын дараа ахин гарч ирэн ойролцоо нисэж байсан онгоцыг дагсан гэж тайлан тусгасан байсан бөгөөд энэ явдал хэдэн минут үргэлжлээд ахиж гарч ирэлгүй алга болсон юм. Хожим агаарын цэргийн албаныхан энэ үзэгдлийн талаарх дэлгэрэнгүй тайлан FBI буюу холбооны мөрдөгт овчоо CIA буюу Америкийн улсын тагнуулын төв газарт Америкийн улсын агаарын хүчний тагнуулын алба гэж зогсохгүй. Нэгдсэн улсын төрийн департаментад хүртэл нийт 36 байгууллагад илгээсэн байжээ. Үүнээс гадна бас нэгэн баримт байгаа. Дуглас C-54 онгоцны сүүлийн удаа хөөрсөн Элмендорф цэргийн баазын дээр онгоцыг алга болохоос 2 өдрийн өмнө тэнгэрт 3 ширхэг улбар шар гэрэл анзаарсан байна. Тэд ойролцоогоор 8000 м-ийн өндөрт тогтож байгаа. Гэнэт алга болцоосон гэж тайланд дурджээ. Тэгэхээр зөвхөн Аляскийн байтугай агаарын цэргийн түүхэнд хачирхтай байдлаар алга болсон онгоцны явдлын өмнөх нь ойролцоо газруудад 2 ч цэргийн бааз дээр ийм зүйл анзаарэгдсэн тохиолдол байж болох уу? Эсвэл үнэхээр Дуглас C-54 онгоцыг харийнхан ямар нэг замаар хулгайлсан уу? Эсвэл харийнхан огт хамааралгүй ямар нэг техникийн шалтгаанаас онгоц унсан бол яагаад 70-аад жил өнгөрөхөд онгоцны хэсгээс ч олдоогүй байна вэ? Гэх зэрэг асуултууд хариулт үгүй үлдэж байна. Энэ явдалтай холбоотой бас нэгэн хачиртай явдал байдаг. Хожимын өдөр өөр нэгэн шин таамаг дэвшүүлэхэд хүргэсэн юм. Онгоц алга болоод хэдхэн хоногийн дараа White Horse гэх хотод эрен хайх аврах ажиллагаанд ашиглагдаж байсан радио хүлээн авагчид хачиртай радио долгион хүлээн авчээ. Тэр нь маш сул долгион байсан бүү. Хүмүүс юм ярьж буйн сонсохдохоос яг юу ярьж байгааг нь ойлгохдохгүй. Маш холоос ирж буй мэт байсан. Мөн нэг биш, нэлээд хэдэн радио хүлээн авагчид бүртгэгдсэн ч тэд хаанаас яг ирж байгааг нь ойлгож чадаагүй байна. Энэ долгион эрлийн ажиллагаанд орж байсан хүмүүс итгэл найдвар өгч байсан бөгөөд ямар нэг газар онгоц осолдож хүмүүс нь амьд гараад холбогдохыг оролдож байна гэсэн итгэл төрүүлж байжээ. Энэ үзэгдэл хэдэн өдөр үргэлжилсэн бөгөөд өдрөөс өдөрт улам бүдгэрсээр гэнэт алга болж ахиж тийм зүйл сонсдоггүй гэсэн юм. Энэ баримт дээр тулгуурлан шин таамаг гаргасан нь Дуглас онгоц орон зай цаг хугацааны гажуудалд орж өөр хэмжээст параллел ертөнц рүү орсон гэх таамаг үүсгэсэн юм. Аляскад их хэмжээний цахилгаан сорон зай орны бөөгнөрл хоримтлал бүхий гажуудал үүссэн байдаг гэж үздэг бөгөөд энэ магадгүй өөр хэмжээст ертөнц рүү орох портал маркийн зүйл үүсгэж онгоц дэшээ орсон гэх таамаглал юм. Гэвч эдгээр таамагуудын аль нь үнэн, аль нь үнэнтэй хамгийн ойрхон очихгүй гих зэргийг хэн ч мэдэхгүй байгаа нь энэ явдлыг олон жилийн турш яригдахад үргэсэн юм. Тэвч учраас энэ явдлын ойролцоо асар олон янзын хувилдааны онолууд эргэлддэг байна. Cessna 310 гэх хос хөдөлгүүрт жижиг онгоц 1972 оны 10 дугаар сарын 16-ны өдөр Аляскийн Анкоридж хотоос Жуно хөрөх нислэг хийж байх үедээ Орос өргөгүй алга болсон юм. Энэ явдлын талаар маш цөөхөн мэдээлэл байдаг тул товчхон дурдаад өнгөрье. Онгоцыг алга болсныг ойлгосон даруйд 20 жилийн өмнөх Дуглас C-54 онгоцыг эрен хайсан шиг том хэмжээний эрен хайх аврах ажиллагаа 39 хоногийн турш явагдаж Аляскийн өмнөд хэсгийн газарт метр бүрээр нь хайсан ч ямар ч үр дүнд хүрээгүй байна. Энэ онгоц нь жижиг онгоц байсан бөгөөд 4 хүний бүрэлдэхүүнтэй нисэж байсан нь Ник Бэгч болон Хейл Бокснер бөгөөд тэд хоёулаа Америкийн эзэн конгрессийн гишүүд байв. Мөн конгрессийн гишүүн Ник Бэгчийн туслах Рассел Браун болон онгоцны эсэгч Джон Джонс нар хамт байжээ. Онгоц 16-ны өдрийн өглөө 9 цагт хөрсөн бөгөөд өмнөх өдөр нь онгоцыг маш сайн шалгаж ямар ч эвдрэл гэмтэл олж илрүүлээгүй гэсэн байна. Энэ хэрэг явдлын үндсэн таамагаас өргөл хэдий цаг агаар сайн байсан ч уулын бүсээр нисэхдээ салхины нөлөөгөөр осолцсон гэж үзсэн юм. Өмнөх хүргэсэн Дуглас C-54 онгоц шиг харийнхан болон орон зай цаг хугацааны гажуудал гэх мэт таамагууд ч энэ явдлыг тойроогүй дээр улс төрчид нисэж байсан учраас зохион байгуулалттай хорлон сүйтгэх ажиллагаа явагдсан ч гэх таамаглал байдаг юм. Онгоцонд тесрэг бөмбөг суулгаад нисэж байх үед нь дэлбэлж жижиг онгоц байсан тул бараг юу ч үлдээгүйх таамаг байдагч баттай баримт нотлохоо олдоогүй нослог хэвээр өдийг хүрсэн байна. Аляскад сүүлийн 60 жилд том жижиг 9000-аад онгоц сүнсэн эсвэл алга болсон гэх судалгаа байдаг байна.
Энэ бүгдээр нэмээд харийнхныг эсвэл тэдэнд холбоотой байж болох гэрэл тэнгэрт харсан гих хэдэн зуун жирийн иргэдийн аман яриа зарим нэгний хийсэн бичлэг зургаас гадна цэргийнхний ч нууц тайлангууд ил босноо нь үнэн бол энэ хоёр үзэгдэл хоорондоо холбоотой байж болох уу? Одоо хүргэх 1986 онд Японы JL-1628 рейсийн нислэг үлдэж байсан Boeing 747 онгоцтой тохиолдсон явдлыг өл мэдэгдэх нислэг биетийн талаар хамгийн дэлгэрэнгүүд орцсон хамгийн өнөмшил төрүүлэхүйц хэрэгүүдийн нэг гэдэг байна. Энэ нислэг 1986 оны 11-р сарын 17-ны өдрийн Парис хотоос Токио хүрэх Японы агаарын тээврийн нислэг байсан бөгөөд замдаа Исландын Кефлавик болон Аляскийн Анкоридж хотуудад төр зогсолт хийх байжээ. 16 цаг 25 минутын үед 16:28 нислэгийнхэн Анкоридж дахь диспетчертэй холбогдож Эдмонтоны хяналтын цэгийг өнгөрсөн талаар мэдгдсэн байна. Энэ үед нар жаргаад удаагүй байсан ба бүрэн харанхуй болж амжаагүй ч гэгээ тасарч байсан үе байжээ. Уг нислэг 3 хүний бүрэлдэхүүнтэй байсан бөгөөд ачаа зөөж байсан байна. Нислэгийн багт Ахмад 47 настай Кензу Тераути болон 2 дахь нисгэгч 39 настай Таканори Темафужи, хөлгийн инженер 33 настай Йосио Цукуба нар байжээ. Ахмад Кензу Тераути бол хуучин цэргийн нисгэгч байсан бөгөөд 10,000-аас дээш цагийн нислэгийн туршлагатай нэгэн байсан байна. 17 цаг 11 минут үед Ахмад өөрөөсөө баруун талд баг зэрэг доор нисэж буй хоёр зүйлийг харжээ. Тэр ихлэд үүнийг цэргийн сөнөгч онгоц гэж бодсон бөгөөд 12,000 метрийн өндөрт өөр юу ч нисэх хүлээ гэж бодсон байна. 17 цаг 19 минутанд Ахмад Тераути Анкоридж дахь диспетчертэй холбогдож агаарт 7 цагийн чигт ямар нэг онгоц нисэж байгаа талаар асуужээ. Диспетчер тэр үед радар дээр тэдэн лүү өндөр хурдаар ойртож байгаа нислэг биет анзаарсан бөгөөд өөнийг нь баталгаажуулжээ. Гэвч тэр үед тэр хавьд нисэж байх онгоц байгаагүй тул диспетчер цэргийн баазын диспетчертэй холбогдож тэдний онгоц эсэх талаар асуусан байна. Гэвч цэргийнхэн ч тэдний ямар ч онгоц тэр үед тэнд байх боломжгүй гэж хариу ирүүлжээ. Диспетчерүүд юу болоод байгааг ойлгоогүй бөгөөд 12,000 метрийн өндөрт юу нь мэрэгдэхгүй зүйл нисэж байна гэдэг тоглоом биш гэдгийг ойлгож байлаа. Тэр үед ч хүүтэн дайн үргэлжилж байсан бөгөөд зөвлөлт холбоотуулсан ямар нэгэн явуулан эсвэл бүр халдлагч байж болох талаар санагдаж байсан гэжээ. Гэвч тун удалгүй өнөөх хоёр объект физикийн хуульд үйлчлэхгүй байгаа мэт хөдөлгөөн маневр хийснээр зөвлөлт холбоотуулсан онгоц гих таамгийг бүрмөсөн үүсгэсэн юм. Боингноос доор хойно нисэж байсан хоёр объект маш хурдтай нисэж Боингны урд гарсан нь шилжилт хийж буй мэт санагдсан байна. Үүний дараа тэдний анзаарснаар шар цагаан гэрэл харсан нь ахмадыг гайхшруулжээ. Учир нь жирийн онгоцны дохио нь улаан цэнхэр ногоон өнгнөөс бүрддэг байна. Дараагийн хэдэн минутанд өнөөх объектууд онгоцонд улам ойртож радарын мэдээгээр 170 метрийн ойрхон ирж гинэт маш хурц гэрэл тэднэлүүд тусгасан гэжээ. Хожим тэдний хэлснээр тэр үед энэ гэрэлнээс дулаан ялгарч буй мэт санагдсан гэсэн юм. Хурц гэрэл тусах үед онгоц нь баг зэрэг чичирхийлэх мэт санагдсан байна. Энэ үед Ахмад Тераути түүний цүнхэнд зургийн аппарат байгааг санан түүнийгээ гаргаад зураг авах гэсэн боловч аппаратны фокус таарахгүй байх зур өнөөх хоёр гэрэл гинэт алга болсон юм. Өнөөх хоёр объект алга болох үед тэд энэ гинтийн учрыг дууссан гэж бодон диспетчерт ямар ч зүйл харагдахгүй болсон талаар хэлсэн ч үнэндээ үгүй байж. Үүнээс хэдхэн минутын дараа өмнө үзэгдсэн хоёр зүйлээс өөр объект онгоцтой ойртож ирсэн байна. Тэр объект нь өмнөх хоёроос хэмжээгээр хамаагүй том байсан бөгөөд хэлбэрээр хушигтай төстэй байсан гэсэн юм. Онгоцны багийнхны дүрслэлснээр энэ объект нь Boeing 747 онгоцноос 8-аас 10 дахин том байж мэдгээр санагдсан гэжээ. Энэ зүйлийг Анкоридж иргэний агаарын тээврийн диспетчерүүд радар дээр харж байсан бөгөөд Эльмендорф цэргийн баазынхантай холбогдоход тэд ч үүнийг радар дээр харж баталгаажуулж байсан байна. Диспетчерүүд зөвлөлтөд 16:28 рейсийнхнийг эрсдэлтэй ч гэсэн 360 градусын эргэлт хийж үзэхийг зөвлөжээ. Boeing 747 онгоц бол жижиг хэмжээтэй сөнөөгч онгоц биш тул ийм маневр хийхэд 5 минут шаарддаг бөгөөд тэд хурдан хугацаанд нуугдах ямар ч боломжгүй. Гэвч онгоцны багийнханд өөр ямар ч арга байгаагүй тул тэд энэ үйлдэлийг хийхээс өөр аргагүй болжээ. Эргэлт хийгдэж дууссаны дараа диспетчерүүд юу болсон талаар асуухад ялгаагүй тэднийг дагсаар байна гэсэн хариу ирсэн юм.
Энэ үед диспетчерүүдэд нөөц төлөлгүй байсан нь сөнөөгч онгоц хөөргөж байлдааны үйл ажиллагаа явуулах байсан бөгөөд онгоцны багийнханд хэлсэн боловч тэд эрс эсрэг үзжээ. Хожим Ахмад Терраути энэ талаараа хэлэхдээ бидний энэ үйлдэл тэднийг хариу арга хэмжээ авахд хүргэж бүх юм муугаар төгсөх аюултай санагдсан гэсэн бөгөөд 1948 онд болсон нэгэн явдлыг Ахмад мэддэг байсан байна. Энэ явдал 1948 онд Кентукигийн агаарын баазын оролцоо үл мэдэгдэх нисдэг биет үзэгдэх үед болсон бөгөөд нисгэгч Томас Мантел үл мэдэгдэх нисдэг зүйлийг дагах тушаал авсан юм. Нисгэгч тэр зүйл рүү дөхөх үед онгоц нь хэсэгчлэн салж осолт нь нас барсан хэрэг гарсан байна. Ахмад Терраути энэ хэргийн талаар дуулж байсан бөгөөд тэднийг эхэлж яагаачгүй байхад нь ямар нэгэн үйлдэл гаргахгүй байхаар шийдсэн нь тунцэн үйлдэл болсон юм. Ахмадыг цэргийн ажиллагаанаас татгалцсны дараа тэднээс өмнө зүгт нисэж байсан United Airlines-ийн 69 рейсийн онгоц Японы Боингтой ойртож байгааг диспетчерүүд харж боломжит хэмжээнд ойртон очиж юу болоод байгааг харахыг хүсжээ. Диспетчерийг UA-69 рейсийнхэнтэй холбогдох үед ч радар дээр үл мэдэгдэх биет байсан бөгөөд тэд юу болохыг догдлон анзаарч байлаа. Гэвч UA-69 рейсийнхнийг дөхөж очих үед радар дээр үл мэдэгдэх биет алга болсон байна. UA-69 рейсийнхэн Японы Боингтой холбогдож сайн харахын тулд гэрлүүдэд алцахыг хүссэн бөгөөд дөхөж очих үед нь ямар ч өөр нисдэг биет харагдаагүй гэжээ. Энэ үед л Ахмад Терраути өнөөх биетүүд алга болсон талаар мэдэгдсэн байна. Нийт урт удаан 42 минут өнгөрсний дараа өнөөх үл мэдэгдэх биетүүд алга болсноор магадгүй түүхэнд хамгийн сонирхолтой үл мэдэгдэх биеттэй холбоотой явдал түүх болон тэмдэглэгдэн үлдсэн юм. Энэ үлийн бодлуудын гэрчүүд бол Эльмендорф цэргийн агаарын баазын диспетчерүүд, Анкораж хотын иргэний агаарын диспетчерүүд, мөн нүдээр үтсэн гэх Японы агаарын тээврийн 16-28 рейсийн нислэгийн багийн 3 гишүүд юм. Тэднийг Анкоражийн онгоцны буудалд буугаад аль хэдийн тусгай албаныхан хүлээж байсан бөгөөд дээр өгүүлсэн явдлыг нэг нэгэнгүй яриулан бичиж авчээ. Энэ явдлыг FAA буюу холбооны нисхийн удирдах газар шалгаж эхэлсэн бөгөөд FAA-ийн ахлах мөрдөгч Джон Келлихан энэ явдлын талаар шалгаж тайлан гаргах болсон байна. Хоёр ч нислэгийн баазын радарын мэдээ, диспетчерүүд болон нисгчдийн хооронд яригдсан ярианы бичлэг, нүдээр харсан гэрчүүд гэгдэж байгаа 3 ч мэрэгжлийн нисгчийн мэдүүлэг гээд энэ бүгдийг нэгтгэн дүгнэлт гаргаж удирдлагатай танилцуулсан юм. Джон Келлихан хожим хэлэхдээ харийнхан үл мэдэгдэх биет зэрэгт огт итгэдэггүй байсан ч шалгалтын явцад энэ бодлоо өөрчлөхөд хүрсэн гэжээ. Удалгүй Келлихан өөрийн тайлангаа CIA буюу Америк нэгдсэн улсын тагнуулын төв газарт тайлгнах ёстой болсон байна. Тайлангийн дараа CIA-ийн агент тэднээс бүх материалыг хурааж авч энэ мэдээллийг нууцын зэрэгт оруулах болсныг хэлсэн гэсэн юм. Тагнуулынхан энэ мэдээллийн талаар ам нээхгүй байхыг үүрэгдэж бүхий л материал болох радарын мэдээ, тэдний хоорондын яриа, мэдүүлэг зэргийг хураан авсан ч хэвлэлд энэ талаар мэдээлэл задарсан байна. Ахмад Терраути нутагтаа очсон даруйда энэ талаар хэвлэлд ярьсан бөгөөд өнөөх үл мэдэгдэх биетийнхээ зургийг ахин зурсан юм. Нэгэнт энэ талаар тодорхой болж хэвлэл мэдээллийнхний шахалтаар Америкийн эц улс чимээгүй байхад хэцүү болж ирснээр 4 сарын дараа тэд албан ёсны тайлбар хийсэн юм. Тэд хэвлэлийн хурал зарлж харийнхантай таарсан гэх ямар ч нотлохоо байхгүй радар дээр гажиг үсэж онгоцны өөрийнх нь дүрс хоцрогдсон давхардаж харагдсан гэжээ. Албан ёсны тайлбар болсон явдлыг илт нуун дарагдуулж өгөөсгөж байсан ч радарын мэрэгчлэнүүд энэ тал дээр санал нэгдээгүй байна. Энэ хэргийг тагнуулынхан хав дарсан байхад хэрхэн өнөөдөр бид мэдээд магадгүй хүн төрөлхтний түүхэнд харийнхантай холбоотой хамгийн дэлгэрэнгүй мэдээлэл гэж нэрлээд байж байгаа вэ гэж та гайхаж болох юм. Гэвч энэ бүхэн дээр дурдсан FAA-ийн ахлах мөрдөгч Джон Келлихны ачаар 2001 онд олон нийтэд ил болсон юм. Джон Келлихан энэ явдалд бат итгэлтэй байсан бөгөөд тагнуулынхан ч энэ хэргийг нуун дарагдуулна гэдгийг гадарлаж байсан тул тухайн үедээ ажиллаж байсан материалаа бүгдийг нь хувлан авсан байжээ. Тэгэхээр Джон Келлихан гихч байгаагүй бол энэ явдлын талаар хинч мэдэхгүй байх байсан байж болох юм. Ахмад Терраути ч сануулсаар байтал энэ талаар олон нийтэд мэдүүлсэн нь түүний хувьд сайнаар эргэсэнгүй. Тэр өөрөө ч задруулсан тохиолдолд юу болохыг сайн мэдэж байсан байна. 20 жилийн туршлагатай мэрэгжлийн нисгэгч өөрийн карьераа золин барин ийм зүйл мэдэгдсэн олон нийтийн донд энэ явдалд итгэх итгэлийг нэмэгдүүлсэн юм. Терраути ч энэ мэдэгдлийнхээ дараа ажлаасаа чөлөөлөгдсөн бөгөөд үнэнг нуун дарагдуулаагүйдээ харамсдаггүй гэжээ.
Эдгээр хүмүүсийн ачаар олон нийтэд хүрсэн л энэ хэрэг болохоос тусгай албатуудын нуун дарагдуулсан энэ мэт хичнээн явдал байдгийг таахын аргагүй. Харин нөгөө талаас нь авч үзвэл энэ явдал радарын мэдээ, онгоцны багийнхны мэдүүлэг, тэдний диспетчертэй ярьсан ярианаас өөр баримт нотлохоо байхгүй байгаа явдал юм. Бермудын гурвалжин далаад байдаг нь түүний дотор олон тооны усан онгоц алга болоход хүргэсэн байж болох юм. Гэвч Аляскийн гурвалжингийн ойр хавийн ус нь нийт 3000 гаруй усан онгоц живж сүйтсэн ор сурггүй алга болсон байдгаас зарим нэг нь ахин дахин харагддаг нь яг л Нисдэг Галланд гэх эртний хий үзэгдэл усан онгоцыг санагдуулан тохиолдолж байсан байна. 1931 онд болсон Бейчаймо гэх усан онгоцны хэргийг хүргэе. Бейчаймо бол тэр бүс нутагт нэвтэрсэн анхны том онгоцнуудын нэг байсан бөгөөд нутгийн иргэдийн сонирхлыг ихээхэн татдаг байжээ. Энэ онгоц тэр хавийн нутгийн иргэдээс амьтны арьс цуглуулж яваад 1931 оны 10 дугаар сард мөсөнд гацаж тэрчгтээ таг хөлдсөн байна. Яа харахгүй болж эрэг хаврыг хүлээхээс өөр замгүй болсон хөлийн багийнхан онгоцыг өвлжин халаад чадахгүй тул Бейчаймо онгоцыг орхихоос өөр сонголтгүй болжээ. Энэ явдал Барроу хотын ойролцоо болсон бөгөөд Аляскийн гурвалжингийн хамгийн хойд зэгт болсон юм. Үлэг дотор тэр үеийн ханшаар сая гаруй доллартай тэнцэх үнэтэй арьс байсан тул багийнхан хөлгөөс холдож чадалгүй ойролцоо майхантай буудалсан байна. Онгоц мөсөнд гацаж хөлдөх нь нэх аюултай зүйл биш байсан бөгөөд Аляскийн ойр хавьд иймэрхүү зүйл байнга болдог тул тэд айд сандралгүй бэлтгэлтэй байсан юм. 5-7 хоногийн дараа гэнэт хүүтэрч Цельсийн хасах 50 хийм хүрч хүчтэй шуурга дэгдэжээ. Тэр хүүтэн үед багийнхан майхнаас гараагүй бөгөөд 11 сарын 27-ны өдөр шуурга намтад гадагшаа гарцгаж онгоцоо шалгахаар болжээ. Гэвч тэд гараад 1300 тонн жинтэй Бейчаймо онгоц байхгүй байгааг олсон байна. Эргэн тойрон мөсөн донд зөвхөн онгоц нь байхгүй болсон тул хичнээн боломжгүйч тэд ямар нэгэн байдлаар онгоц нь доош живсэн байх гэдгээс өөр таамаггүй хоцорчээ. Энэ явдлаас хойш далаад эзэнгүй мэт явж буй Бейчаймо онгоцыг нутгийн анчид харсан талаараа мэдэгдэж эхэлсэн юм. Онгоц алга болоод 7 сарын дараа буюу 32 оны 5 дугаар сард Арктикээр нохой чаргатай аялж байсан судлаач Лесли Мельвин мөн л далаад хөвөх Бейчаймог харан түүн дээр гарсан гэжээ. Төвний хэлснээр онгоц дээр хинч байгаагүй бөгөөд өөрөө хөвж явсан гэсэн юм. Тэр үед Леслигийн онгоц дээр гарсан гих хаваар нисэж байсан нисэгчд онгоцыг хараагүй гэсэн тул энэ явдалд итгэх хүн цөөхөн гарсан байна. Үүнээс хойш онгоцыг харсан гих хүмүүс гарсан ч ямар нэг шалтгаанаар онгоц дээр гарч чадаагүй бөгөөд хожим 1970 онд хамгийн сүүлд түүнийг харсан нь 38 жилийн дараа гэсэн үг юм. Бейчаймогоос өөр ойролцоо түүх байдаг нь Британий худалдааны усан онгоц Октавиусын түүх юм. Энэ явдал тэртээ 1762 онд болсон бөгөөд Аляскийн ойр орчимд хамгийн сүүлд явж харагдаад ор сурггүй болсон байна. Гэвч хэдэн жилийн дараа Гренландын баруун эрэг хаваар хөвж явсан Октавиусыг олжээ. Тэгэхээр хэрхэн Аляскийн хойно буюу Номхон далайн хойд хэсэгт алга болсон онгоц Атлантын далайн хойд хэсэгт гарч ирсэн байна. Тэр үед Номхон далаагаас хойд мөсөн далаагаар дамжин Атлантын далаа руу гардаг North West Passage буюу баруун хойд зүгийн гарцыг нээгээгүй байсан бөгөөд энэ гарцыг олохоор эрт үеэс олон 10 экспедиц сөнхөн сөнөж амжилтгүй болоод буцхан буцаж байсан юм. Онгоцыг олсон өөр усан онгоцны багийнхан хөлөг дээр гарахад хинч байгаагүйч хөлгийн дотор ороход багийнхан бүгд хөлдсөн байсныг олжээ. Ахмад нь ширээн дээр юм бичиж байсан байдалтайгаар хөлдсөн байсан бол харин ахмадын эхнэр хүүхэд өрөөндөө орон дотроо хөлдсөн байсан гэжээ. Энэ бүгдийг харсан онгоцны багийнхан Октавиусыг харагдсан онгоц гэж үзээд өтөр түргэн зугтаасан бөгөөд ахиж Октавиусыг хинч хараагүй байна. Хөлгийн тэмдэглэлд хамгийн сүүлийн бичвэр нь 1762 оны 11 сарын 11-нд бичигдсэн байсан нь онгоц 13 жил эзэнгүй хөвснөөс гадна баруун хойд гарц гих тэр үед ч нээгдээгүй байсан далайн замаар ямар ч удирдлаггүй онгоц гарсан байх боломжгүй юм. Арктикийн хүйтэн ширэм уур амьсгалд хаягдсан усан онгоцод маш хурдан хугацаанд элэгдэж сүйддэгч Бейчаймо болон Октавиус хөлгүүд маш олон жил бүрэн бүтэн хөвснө. Хачирхалтай байдлыг нэмэгдүүлдэг байна. Бейчаймо 32 жил, Октавиус 13 жилийн дараа тус харагдсан гэсэн баримт байдаг юм. Аляск мужид энэ мэт
асар олон хачирхалтай түүх байдаг бөгөөд өмнө дурдсанчлан энэ удаа хамгийн алдартай, хамгийн сонирхолтойгоос гадна баримт нутлах нь бусдаасаа илүү өнөмшлөлтэй хідэн явдлаас түүн авч хүргэлээ. Цаашид энэ газартай холбоотой баримт хүрэхээс гадна Аляскад аялал зугаалж яваа сургаггүй болсон хүмүүсийн түүхээс байгаль зурггүй болгосон цувралаач хүргэж байх болно. Одоо Аляскад яагаад ийм их нууцлаг хачирхалтай түүхүүд болдгоос гадна хамгийн гол зүйл болох онгоц, усан онгоц хүн маш ихээр алга болдгоо гэх таамагуудаас хүргээд энэ удаагийн бичлэгэд төгсгөе. Эхний таамагаар буюу хамгийн энгийн таамагаар бол Аляск мужид маш том, эзэнгүй шахуу хүн баг суурьсан онгон зэлүүд газар нутагтай. Энэ нь мэдээж байгальд аялал зугаалж буй хүмүүсийн хувьд алга болох, унаж бэртэх эсвэл зэрлэг араатай амьтанд бариулах гэх мэт энгийн шалтгаануудтай байж болно. Эзгүй зэлүүд том газар нутагт, онгоц ч осолдож сүнсэн, бусад хүн ихээр суурьсан газартай харьцуулахад олдох магадлал бага байж болох юм. Харин янз бүрийн нисдэг бит, Bigfoot зэргийг харсан үдсэн гэх тал дээр хинч тодорхой хариулт эсвэл няцаалт хийж чадаагүй байна. Хоёр дахь таамаг харийнхантай холбоотой таамагуд. Аляск муж хүн баг суурьсан онгон зэлүүд газар ихтэн магадгүй харийнхны хувьд ч байрлах, нуугдахад тохиромжтой давуу тал болсон ч байж болох юм гэж үздэг байна. Тэд зөвхөн тэнгэрт харсан гэхээс гадна уснаас гарч ирж буй тав хэлбэртэй нисдэг бит эсвэл гэрэл зэргийг харсан үтсэн гэх иргэд зөндөө байдгаас гадна тэнгэрт харсан гэрлээ бичлэгт буулгасан нь сүүлийн үед ихээр интернет орчинд харах болжээ. Мөн энэ газарт үнэхээр л харийнхан ирдэг бол өмнө дурдсанчлан цахилгаан соронзон орны гажуудал төвний хит төвлөрөл зэрэг нь харийнхны эрг шалтгаан болдог байж болох уу? Эсвэл бүр цахилгаан соронзон орны гажуудал нь тэнд өөр ертөнцийн рүү холбогдох портал мэтийн зүйл үүсгэж тэнд санаатаа санамсаргүй байдлаар харийнхан ирдэг. Үүнтэй ч ижил зарчмаар алга болж буй онгоц хүмүүст гэсэн зөрөөд параллел орон зай өөр хэмжээст ертөнцийн рүү ороод ахиж хизэж олддоггүй байж болох уу? Гэх мэтчлэн олон мянган хүмүүс энэ талаар өөр өөрсдийн таамагийг дэвшүүлсээр байгаа газар юм. Эдгээр таамагийн аль нь ч бай, бид одоогийн төвшөнд энэ талаар баттай тогтоож судлах хэмжээнд хүрээгүй байж болох юм гэж олон ч хүмүүс үздэг бөгөөд жил бүр их хэмжээний хүн онгоц зэрэг алга болдог талаар тоо баримт байгаа. Энэ газрыг Аляскийн гурвалжин гэж нэрлэгдэхэд хүргэжээ. Та бүхэн энэ газрын талаар өөрсдөө сэтгэлдээ үлдээгээрэй. Танд бичлэг таалагдсан гэж найдаж байна. Баярлалаа.